сарын 1-нд буюу хүүхдийн баяраар бэлэг трансан гэсэн үндслээр нэр дэвшигч ган тулгын шүүхэд дууджээ. Энэ хэргийн нотлох баримт хууль бусаар хийсэн гар утасны бичлэг байсан ч хан уул дүүргийн анхан шатны шүүгч Батболоор нотлох үндэслэл тооцож захиргааны зөрчил гаргасан гэж үзсэн байна. Нотлох баримтаар тооцсон бичлэг таксины жолооч зорчигчоос өдөөсөн асуултаар олж авсан зохиомол байж болох үз байжээ. За түүний өмгөөлөгч тэр үйл ажиллагаанд манай үйлчлүүлэгч оролцоогүй хэмээн мэдгдлээ. Хүүхдийн баяраар бид та нэр дэвшиж ган тулхыг бэлэг тараасан гэсэн тийм яриа байдаг. Тэгээд тэр бол 6 сарын 1-нд болсон бичлэг. Ган тулх бид тагч нэр дэвших эрхээ 6 сарын 6-нд төрийн ордон дотор нэр дэвшигчийн үнэлгийг авсан байдаг. Тэгэхээр тэр үед нэр дэвшигч байгаагүй. Тэгээд тэр хүүхдийн баяраар бэлэг тараасан гэх үйл ажиллагаанд нэр дэвших ган тулх ерөөсөө оролцоогүй. Ямар ч хамаагүй. Нэр дэвшигч ган тулх нийслэлийн эрүүгийн хэргийн шүүхэд дав заалцсан. Гэхдээ нийслэлийн эрүүгийн хэргийн шүүхээс холбогдох хуулийн дав заалдах шатны шүүхийн хэргийн оролцогч өмгөөлөгчд дав заалдах шатны шүүх хурал хизээ хаан болохыг мэдэгдэж шүүх хуралд оролцох эрхээр хангах үүрэгтэй гэсэн заалтыг зөрчсөн байна. Өмгөөлөгч болон түүнийг шүүх хуралд оролцуулалгүй шийдвэрийг нь баталжээ. Нийт оролцож байгаа нэр дэвшигчд маань артүмнээ бодоод, эх орноо бодоод, шудраг өрсөлдөө чи. Тэртээ тэргүй одоо энэ нийгэмд чинь шин үе гарч ирэхэд бэлэн болох гэж мэдлэх гээд байж гэнэ. Энийг үлгээ дээр нь алхах гээд ингээд зэхэд байдаг ийм бузар болоо юм а зогсоогоо чи. Энэ их мэдлийг ард түмэнд нь үндсэн хууль заасныхан дагуу эдлүүлээ чи. Нэр дэвшигч өрсөлдөгчтэй хандан эх орныхаа ирээдүйн төлөө сонгуул ийм арга зайлаар бас шудрах өрсөлдөхийг уриаллаа. Мөн түнчлэн бусад бие даагч нар энэ асуудалд байр сууриа илэрхийлсэн юм а. Талхаар илүү ямар нэгэн оо хар яриа аль эсвэл одоо зохиосон ямар нэгэн үхт үхийг ам дамжуулан ярьдаггүй баймаар байна. За ялангуяа арт түмэндээ ингэж мөнгө тарааж байна, арх өгж байна гэдэг энэ байдлыг бол таслан зогсоох хэрэгтэй байна. Ийм их ядуурлалтай үед бол ийм усад архитлт маш их байдаг. За архитлтын эсрэг бид нар одоо арх хэмжээ авч ус төрний шин салхи өгч байгаа ийм залуучуудын хувьд бол бид өмнө нь эсрэг бол маш тоостой ажил нь тэмцэн.